Эслэг. Доктор Луижи Гратон хэлэхдээ манай бүтээгдэхүүн гайхалтай зүйл. Эдгээр нь шинжлэх ухаан тэгээд экспертүүдийн багийн удирдлагаар мөрдөгдөж байдаг гэжээ. Үрээс хүнсэнд. Herbalife бүтээгдэхүүн үр байхаас таны гарт хүрэх хүртлээ өндөр технологи хяналтын тойрогт байдаг. Бүтээгдэхүүний ард бүхэл бүтэн шинжлэх ухаан байдаг. Herbalife бүтээгдэхүүн бүр шинжлэх ухааны үндэслэлтэй, баталгаатай, өндөр технологиор үйлдвэрлэгдэн гардаг. Дэлхийн хэмжээний эрдэмтэд судалгаа шинжилгээг удирдаж байдаг. Шим тэжээлт хоолны зөвлөхүүдийн зөвлөл үндсэн зарчим нь эрүүл зөв хооллолтын хэв маягт тулгуурладаг. Таны биеийн бүтцийг хэрхэн дэмжих тухай ярилцъя. Шим тэжээлт хоол төлөвлөлтөнд дасгалын үүрэг роль. Жин хаях нь түр зуурын зорилго. Харин эрүүл хэв маягийн амьдрал бол таны насан туршийн үүрэг. Яагаад гэвэл энэ бол калорийг тооцоолох тухай биш. Энэ бол таны биед шаардлагатай тэнцвэржүүлсэн шим тэжээлийг авах явдал юм. Булчин ба өөх тос. За одоо жижиг асуулт хариулт хийе. Дасгал хөдөлгөөн өөхийг булчин болгодог. Энэ ойлголт алдаа. Хэзээ ч булчин өөх болохгүй, өөх булчин болохгүй. Булчин бол булчин, өөх бол өөх. Дасгал хөдөлгөөнөөр булчин суудаг. Булчингийн эс өөхнийхөөс илүү жин татна. Үнэн. 1 паунд буюу ойролцоогоор 450 грамм булчин 15 калорийг өдөрт шатаадаг. Тэгвэл 1 паунд өөх тос 3 калорийг өдөрт шатаадаг. Өөхөө шатааж булчингаа хадгал. Яагаад гэвэл их булчин их калорийг та шатааж чадна. Туранхай байх нь булчинлаг байгаа гэсэн үг биш юм. Ижилхэн жинтэй хоёр хүний MRI-гаар бүсэлхийн өөхлөлтийг харуулжээ. Энд ойртуулан харуулжээ. Цайвар хэсэг нь өөх, бараан хэсэг нь булчин харуулсан байна. Биеийн өөхлөлтийн хэмжээг ойлгох нь биеийн өөхлөлтийг хэрхэн үнэлэх вэ? Бүслэгийн тойрог хэмжих, компьютерээр онцлох, биологийн үзүүлэлтийг хэмжих. Өөхлөлт сул электрон бүртгэж тоолох аппаратанд цаад учруулдаг учир манайд бол wellness тестийг танитай аппаратаар хэмждэг. Жингээ хянах хөтөлбөр маш чухал. Энд эрүүл хоол зөв хэмжээгээр идэх. Жингээ хянах хөтөлбөрт булчингаа бүү алд, дасгал чухал үүрэгтэй. Саманта Клейтон дараах ойлголтод итгэдэг. Таны амьдралын хэв маягийн бага зэргийн өөрчлөлт их өөрчлөлтийг авчирна. Энэ нь таны өдөр бүрийн эрүүл зөв идэвхтэй амьдралын сонголт байх болно. Шим тэжээлт хоолыг дасгал хөдөлгөөнтэй зөв гослуулснаар булчингийн хэмжээг нэмж болно. Явган болон дугуйгаар явах аэробик эрчимтэй дасгал хөдөлгөөний үед өдөрт хамгийн багадаа 30 минут 7 хоногт 2-3 удаа хийхийг шаардна. Эрүүл, зөв, тэнцвэртэй хооллолтын смарт төлөвлөгөөг дараах байдлаар тодорхойлж болно. S тодорхой тусгай, М хэмжих хүйц, А хүрэх хүйц, R үр дүн баримжаалагдсан, Т хугацаанд хязгаарлагдсан. Та дасгал хөдөлгөөн хийснээр уураг тархины сэтгэн бодох ажиллагаа сайжирдаг, булчин нэмдэг, зүрх судасны ажиллагаа сайжирна, тулгуур эрхтэн бэхжиж, Ясны кальц, эрдэс нэмэгдэнэ, жингээ хянана, амьдралын чанар сайжирна. Herbalife-аар шим тэжээл авах үр дүнд хүрэх арга нь энгийн, хөгжилтэй, ич идтэй мэт байдаг. Ертөнцийн амьдрал нэг хүнээс эхэлдэг. Иймээс бүгдээрээ Herbalife Nutrition-ээр ертөнцийг улам сайхан болгож өөрчилцгөөе. Энэ хүртэл анхаарч саатсанд баярлалаа. Хэрэв таалагдсан бол лайк дарж, subscribe хийгээрэй. Thank you and have a nice day further. For more detail, please contact 8528541044 and 931 7606 245.